За, сайн байцгаана уу, бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийнхөө бичлэгээр болохоор гар утсаараа мөнгө олох 3 дахь бичлэгээ орж байна. За, өмнө нь хоёр бичлэг орсон. Тэр хоёр таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Ашиглаж үзсэн гэж найдаж байна. Одоо үзээгүй хүмүүс нь үзээ дахиад ашиглаж үзээрэй гэж хэлмээр байна. За, энэ удаагийнх нь болохоор хамгийн анхны аргатай адилхан, ерөнхийдөө зарчим нь адилхан тийм арга байна. За, энэ вебсайтын маань нэр нь болохоор Future Points гэдэг вебсайт байгаа. За, гар утасны application тэй энийг App Store-оос татаж болно, Android-ийн Play Store-оос татаж болно, App Store дээр байж байгаа. За, тэгэхээр энэ вебсайт маань одоо 12 оноос хойш нийтдээ 5 сая 800 мянган долларыг хүмүүст өгөөд байгаа юм байна. 5 сая доллар гэдэг чинь одоо 10 монгол мөнгөөр одоо бараг 6 сая гэдэг чинь 21 хэдэн тэрбум, 25 6 тэрбум төгрөг мөрөгч болж байгаа юм. Тэгэхээр ийм сайт байна. За, яг юу хийж мөнгө олох юм бэ гэхлээр энэ вебсайтан дээр байна. За, ийм нэг тоглоомнууд байгаа. Энэ тоглоомнуудыг тоглоод оноо авна, point авна. Оноонуудаа цуглуулаад тэрийг мөнгө болгоод авдаг гэсэн. За, хамгийн эхнийх нь тоглоом тоглож болох нь байна. Хоёр дахь нь болохоор судалгаа бөглөж болно. Одоо жишээ нь янз янзын судалгаа л нохой байгаа юу гэдэг юм. Чи машин жолооддоггүй ч гэдэг юм, гэх мэтчилэн янз янзын судалгаа байгаа. Тэр судалгаануудыг бөглөөд мөнгө авах боломжтой. За, дараагийнх нь болохоор cashback гэж байгаа. Энэ нь болохоор тухайн заасан вебсайт дэлгүүрүүдээс одоо худалдан авалт хийгээд тэр худалдан авалтынхаа дүнгийн тодорхой хувийг нь буцааж авдаг тийм үйлчилгээ гэсэн үг. Энэ application ыг ашиглаад авсан тохиолдолд буцаан авалт хийнэ гэсэн үг. 10%, 3% янз янз. За, тэгээд дараагийнх нь болохоор ийм application татаж авч болно. Жишээ нь одоо application татаж авах гэдэг энэ application дээр ч байгаа, ороод тэгээд тэр application татаад авбал одоо жишээ нь чи 250 point, 200 point, 150 point гэх мэтчилэн ингээд application болгон тус тусдаа өөр өөр юм үнэлгээтэй тэгээд татаж аваад оноогоо авчна. Тэгээд дараагийнх нь болохоор мэдээж найзууддаа түгээх, найзууддаа share хийх, линкээ явуулангуут найз чинь тэрээр тэрэнгүүт татахаар найз чинь 50 point очино. Тэгээд чамд болохоор 25%-ийн одоо найз чинь point олох тусам тэрнийх нь 25% нь, тэр point-ийнх нь 25% нь чамд орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр доороо хэр олон хүмүүс оруулна, тэр чинээгээрээ чи одоо энэ чи судалгаа бөглөхгүй юу ч хийхгүй байсан ч гэсэн мөнгө олох боломжтой гэсэн үг. Мэдээж давхар юмнуудаа хийгээд өөрөө олоод яваад байвал мэдээж олоод яваад байна гэсэн үг. За, тэгэхээр авахдаа болохоор PayPal, Amazon Xbox-ын gift card-уудаар бас авч болдог юм байна. Bitcoin-аар авч болдог юм билээ бас. Bitcoin, PayPal. За, үнэлгээ нь болохоор энд харж байна. 5 одноос 4.5 одны үнэлгээ өгсөн. 608 хүн одоо үнэлэхэд ийм байсан байна. За, ерөнхийдөө ийм. Тэгэхээр шалгаж үз гээд нэг яриад байгаа шүү дээ тийм. Ямарваа нэг application байвал тэрийг шалгаж үзээ гээд. За, тэгэхээр одоо өмнөх дээр ярьсан шиг одоо App Store дээр ямар үнэлгээтэй байгааг шууд харчих хэдүүлээ. App Store, Play Store дээр. За, App Store дээр бол одоо шууд Future Point гэж бичиж ажиллаж болно. А эсвэл миний линкэн дээр одоо би бичлэгнийхаа тайлбар хэсэг дээр линкээ тавьж байна. Тэр линкээр ороод бүртгүүлбэл чамд 50 оноо зүгээр очино гэсэн үг. Чи тэр 50 оноог аваад тэгээд судалгаа бүс ажил хийгээ найзууддаа явуулаад гэх мэтчилэн. 50 оноо хэрэггүй гэж үл мэдээж шууд application татаж аваад өөрөө бүртгүүлчих боломжтой. Өөрийнхөө хүссэнээр хийгээрэй. За, тэгээд 5 одноос 4.3 одны үнэлгээтэй байна. За, 5 од өгсөн хүмүүсийн хэмжээ юм 4 од, 3 од, 2 од, 1 од өгсөн. За, ингээд бичсэнд нь харагдаж байна 4 од, 4 од, 4 од, 3 од гэх мэтчилэн. За, ийм үнэлгээтэй. За, Play Store дээр за Future Points гэж reward гэдэг ийм байж байна. За, 5 одноос 4.2 одны үнэлгээтэй, 5 од өгсөн хүмүүс нь ийм 4 3 2 1 нь ийм. За, энд одоо 5 од өгсөн байна. Referral code мод бичжээ нэмж. За, 1 од, 1 од, 2 од гэх мэтчилэн мэдээж хүн болгон бас өөр өөрийн үзэл. болохоор өөр өөр юм үнэлнэ. За, тэгэхээр ерөнхийдөө нэг ийм вебсайт байгаа. За, одоо би гар утсан дээрээсээ хийсэн бичлэгээ одоо үзүүлье. За, татаад авсан байдал бол ийм байгаа. За, тэгээд орохоор ерөнхийдөө нэг иймэрхүү харагдана. Үндсэн цэсний ирэн дээрээ дарангуут одоо яаж мөнгө олох аргууд чинь гараад ирнэ. За, тэгээ энэ чи харахаар за хамгийн түрүүнд энэ за энэ эхлэхдээ болохоор одоо Instagram-аар дагах мах юмнууд хийж болно. За, тэгээ хамгийн эхэнд судалгаа байгаа. Судалгаан дээр нь дарж ороод оронгуут нэг тусдаа хуудас нээгдээд тэгээ орчихож байгаа. За, тэгээ судалгаан гараад ирнэ, мэдээж get started гэдгийг дараад эхэлнэ. За, тэгээд эхлээл ингээ эхнээс нь хийгээл явна гэсэн үг. За, ерөнхийдөө судалгааны хэсэг нь яг ийм зарчмаар явна. Ороод судалгаагаа бүглээд явна. За, дараагийнх нь offers гэж байгаа. За, энэ нь болохоор дарангуут одоо өөр өөр газруудын санал болгож байгаа тийм оноонууд байгаа. За, одоо энэ аппликейшн татах, орох, бүртгүүлэх гэх юм уу. Янз янзын одоо ийм аппликейшнүүд, газруудын юмнууд байгаа. За, cashback-ийн түрүүн хэлсэн худалдаа авалтныхаа жишээ нь одоо 10% буцааж авна гэж байна. Microsoft, Adidas бол 3%. гэж. За, Watch Videos гэж байгаа. Watch Videos дээр нь дараад оронгуут гэж ингээд бичлэг гарна. Бичлэг нь за 30 секундын бичлэг байна. Энэ бичлэг гараад дуусангуут Excel гарахаар энэ бичлэг үзэхээр болохоор токен авдаг юм билээ. Энэ одоо зоос биткойн шиг тэрийг аваад тэрийг ашиглаад бас уралдаанд тэмцээнд оролцож болдог юм билээ одоо. Тэмцээнд оролцоод тэгээд азанд харуул оноо авчдаг юм билээ. Тэгэхээр бичлэгүүдээ үзээд бас ингээ явчих нь байна. За, ингээд бичлэгээ үзээд дуусангуут одоо тэр дуусна. 5 4 3 2 1 гээд яваад эхэлж байгаа. Тэгэхээр нь X-ийн дараа гарчихна гэсэн. За, тэгээ хамгийн доод талд нь болохоор найзаа урих гэж байгаа. Хязгааргүй та нар уриалвал хэдэн ч хүн урьж болно гэсэн. За, одоо саяны notification дээрээ дараа харангуут саяны бидний авсан токен сая нэг токен гараад ирж байна. За. За, одоо notification дээр нэгийн тоо гараад ирж байгаа. Тэгээ ороод харангуут саяны бидний авсан нэг токен бичлэг үзэж авсан. Миний болохоор нэг судалгаа бөглөсөн 10 оноо, тэгээд бичлэг 4 бичлэг үзсэн 4 токен авсан байна. За, энэ чинь болохоор одоо нөгөө тоглоомнууд маань байгаа. Энэ болохоор free орж тоглоод одоо 250 токен хожих боломжтой. Энэ нь болохоор та 5 токенээ цуглуулчих юм бол энэ тоглоом руу ороод 30 мянган point хожих боломжтой. 6 токен бол 50 мянга гэх мэтчлэн ингээд ороод тоглолцож болно. Мэдээж free-г нь тоглоод байж болно. За, бас энэ чинь тэмцээн гэж байгаа. Энэ чинь болохоор нэг токеноор ороод 5 долларын төлөө орчихно гэсэн үг. За, энэ чинь болохоор 2 доллараар 2 токеноор 100 долларын төлөө гэх юм. Энэ мэтчлэн ороод та чинь тааруул одоо хожино гэсэн үг. Мэдээж дарахгүй бол тэгээд зоос өгөөд өнгөрнө. За, ингээд өмнөх ялагчид гэдэг нь ороод үзэнгүүт одоо энэ чи харагдаж байна. Одоо энэ өмнөх ялагчид гэдэг дээр дараад орох юм бол за 7 сарын 30-нд Джессика гэдэг хүн 5 доллар хожсон байна. 29-нд ийм ингээд харагдаж байгаа. За, одоо нөгөө нэг саяны instant win гэдэг тоглоом байсан шүү дээ. Токенээр ороод хождог. Тэрэн дээр нь хожсон хүмүүс гэх юм бол за энэ нөгөө 10 point хожсон, 10 point, 10 point гэх мэтчлэн иймэрхүү байна. За, ингээд reward дээр дарангуут одоо reward дээр дарангуут одоо мөнгөө хэрхэн авах вэ гэдэг хэсэг маань гарч ирж байгаа. Бэлэн мөнгөөр авах бол PayPal-оор авчиж болно. А Visa card гэдэг нь болохоор American Visa card гэжсэн. За, Bitcoin гэдэг нь за бид нар PayPal-оор авах боломжтой тийм үү. Payoneer дээр данс нээгээд Payoneer-ийнхаа дансыг PayPal-тайгаа холбоод тэгээд бэлэн мөнгө авчиж болно. А эсвэл Payoneer мэнээр нээхгүй гэвэл биткойноор авч болно. Биткойн мэдээж биткойноор авахын тулд биткойны данстай байх хэрэгтэй. Тэгээд Trade CMN гэдэг Монгол вебсайт байгаа. Тэрэн дээр ороод нээчих юм бол ерөнхийдөө биткойны данс үүсчдэг. Тэгээд тэрнгүүрээ шууд аваад тэндээсээ биткойноо зараад төгрөг болгоод амархан мөнгө авчих боломжтой гэсэн үг. Энэ чинь бол мөнгөө татаж авах нэг тийм асуудалгүй. За, PayPal-аар авна гэвэл та 5 доллар авахын тулд 3000 оноо цуглуулсан байх шаардлагатай байна. 3000 оноо цуглуулсан бол 5 доллар авчихна гэсэн. За, 6000 бол 10 доллар гэх мэтчилэн ингээл авчихна. Visa дараа дарангуут нь USD Visa Gift Card гэж. Энэ дээр мөн адилхан саяны. За, биткойн дээр дарангуут биткойн зөвхөн 10 доллар л татаж авч болдог юм билээ. Тэгээ 6000 оноо гэвэл 10 доллар татаад авчихна гэсэн үг. За, нэг мөнгө татах нэг иймэрхүү. За, share гэдэг хэсэг дээрээ дарангуут одоо өөрийн чинь нөгөө найзуудаа урих линк, referral code, referral link ингээ гарч ирж байна. За, share Instagram дээр пост хийгээ мөнгө авч болох нь байна. Гэх мэтчилэн одоо энд харагдаж байна. Share хийвэл найз чинь чиний линкээр орвол 25% ашиг болно. Тэгээ 3 хүн ороод ирвэл 50% болоод явах нь байна. Гэх мэтчилэн хүмүүсээ уриад. За, ингээд өөрийнхөө профайл хэсэг дээр дарангуут чиний одоо олсон байгаа оноо чинь сүүлийн одоо олсон оноонууд чинь ингээ гараад ирнэ. За, тэгээд нэг иймэрхүү л. За, ерөнхийдөө нэг иймэрхүү. За, тэгээ ороод саяны бичлэг үзэх гэх мэт эдрийг хийгээд явчихна. Тэгээ ингээ мөнгө олоод явах нь ээ. За, энэ бол маш найдвартай, ямар ч тийм худлаа юм байхгүй. Маш өндөр үнэлгээтэй ийм нэг аппликейшн байна. За, та бүхэн татаад туршиж үзээд мөнгөө олоорой. Мөнгөө олоод эхний таталт хийсэн бол надад мэдэгдээрэй. Би мөн пэйж дээрээ тавиад за эхний маань хүн олжээ. Та нар туршаад үзээрэй гэх мэтчилэнгээр илүү олон хүмүүст таниулж болно. Энэ баталгаатайг мэдвэл танай найзууд ч гэсэн баталгаатай байна гэж чиний линкээр чи ороод явчихна гэсэн үг шүү дээ. За, нэг иймэрхүү өнөөдрийнх маань бичлэг нэг иймэрхүү боллоо. За, тэгээ бичлэг маань таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За, тэгээ манай сувгийг subscribe дарж дэмжээрэй, share хийж найзууддаа үзүүлээрэй. За, тэгээ дараагийнхаа бичлэгээр дахин уулзъя. Түр баяртай. Баярлалаа.